Спортын салбарын тэргүүн дээд шагнал мөрч цонын эзэн болсон Монголын Улсын спорт сонирхогчдын холбооны халуун аан бүлийнхэн та бүхэндээ баяр хүргье. Өөрөө шилдэг тамирчин, бас улсын спортын шилдэг тамирчдыг одоо бас эрчимтэй сайн бэлтгэж байна. Баяр хүргэе. Альпа клуб. Занданбал. No more champagne and the fireworks are through. Here we are, me and you, feeling lost and feeling blue. It's the end. Миний нэрийг хичээж халуунаар хичнээн тоновч хайрын цас минь хэзээ ч адахгүй. Бадрахын Оргилмаа. За, шилдэг эмэгтэй тамирчин номинацид нэр дэвшсэн тамирчдыг та бүхэндээ танилцууллаа. За, одоо энэ тамир. Thank you for the love you brought my way. Задгай усан сэлэлтийн дэлхийн аваргын тэмцээний тэрэг гүйцгийн 1500 метрийн зайд амжилттай оролцож Монгол улсын нэрийг өндөр тавьсан тамирчин дасгалжуулагчид онцлог амжилтын эзэд боллоо. Баяр хүргэе. Баяраа Дэмүр дасгалжуулагчтай тамирчиддаа баяр хүргэе. За, дасгалжуулагч Баяраа за Сугар. Андуурсан байж өөрийгөө инээмсэглэл гурамчуудээ итгэлээ алдсан нэг нэгэнтээ тэнгэрт хөрч явсан үе минь сая.